Өнөөгийн Хуамаас 7 дахин цөөн эрүүл байх ёстой гэсэн ойлголт мэдлэг багтаа иргэдээ эрүүлжүүлж, Хуамын өсөлтийн цоошин бодлого хэрэгжүүлж эхэлсэн он цаг бол 1920-ад оны сүүлч. Үндэс суурин тавигдаж хөгжсөөр 1928 онд анхны төрх тасаг, 1933 онд эмэгтэйчүүдийн тасаг байгуулагдсанаар Хуамын бодлогод эмэгтэйчүүдийн эрүүл мэндийн асуудлыг онцгойлон авч үзсэн чухал үе байлаа. 100 жилийн түүхээ бичиж байгаа эрүүл мэндийн тусламж үйлчилгээний салбарт өөрийн чиг үүрэгтэй албадууд салбарлан хөгжсөн байдаг. Түүхэн хөгжлийн цаг үед хүрсэн томоохон ололт амжилтын энэ тэргуунд мэдээг үжүүлэг сэхэн амьдруулахын албыг онцолж байна. Их барих эмэгтэйчүүдийн салбарт Европ анагаах ухааны тусламж үзүүлж эхэлсэн үеэс мэдээг үжүүлэг өвдөлт намдаалт шаардлагатай болж түүнийг эмч нар гүйцэтгэж байсан бол 1960-ад оноос тухайн үед 1-р амарч газарт ажиллаж байсан зөвлөлт холбоот улсын мэдээг үжүүлгийн эмч нар эрчимт эмчилгээний тусламж үйлчилгээг үзүүлж байв. Мэдээгүйжүүлэгч үндэсний мэрэгжилтнийг бэлтгэх анхны 10 сарын курст эмч Цэрэн Дулам амжилттай суралцсан. Эрүүлийг хамгаалахын сайдын тушаалаар мэдээгүйжүүлэгч эмчийн үнэмлэхийг гардан авснаар мэдээгүйжүүлгийн мэрэгжил Монголын эрүүл мэндийн салбарт нутагшиж төрхийн Цэрэн Дулам хэмээн салбартаа хүлээн зөвшөөрөгдөх гайхамшигт үйлсийн эхлэл байлаа. Тухайн үед эмч эрүүл мэндийн мэрэгжилтийн бэлтгэх тогтолцоо учир дутагдaltaй мэдээгүйжүүлгийн эмчээр ажиллах эмч ховор байснаас ерөнхий эмч Наваан Самдангийн тушаалаар Цэрэн Дулмын залгамж халааг бэлтгэх зорилгоор их барих эмэгтэйчүүдийн эмч Инх Туяа авир мэд нарыг сургав. Анагаах ухааны салбарт нэг нэгнээс чухал мэрэгжил байдаггүй ч томоохон мэс засал амьдралын чухал эрхтэн системийн үйл ажиллагаа гүнзгий хямарсан тохиолдолд эмчлэх, эдгэх үйл явцын амин сүнс нь мэдээгүйжүүлэг, сэхэн амьдруулах, эрчимт эмчилгээний үе шат юм. Эрүүл мэндийн салбарт сэхэн амьдруулах, эрчимт эмчилгээний алба үүсч хөгжөөд 60 жил болсон бол их барих эмэгтэйчүүдийн тусламж үйлчилгээний саршгүй хэсэг мэдээгүйжүүлэг, сэхэн амьдруулах, эрчимт эмчилгээний бие даасан тасаг байгуулагдсны 40 жилийн ой тохиож байна. 1985 оны 11-р сарын 2-ны өдрийн 131 тот тушаалаар Монгол улсад их барих эмэгтэйчүүдийн салбарт мэдээгүйжүүлэг, эрчимт эмчилгээний бие даасан тасаг байгуулагдаж, тас хэрэглэгчээр содном пил, тасхийн баг эмчээр ламж нар томилогдсон ажилласан түүхтэй. Сэхэн амьдруулах тасаг нь 10 ортой мэрэгшсэн хүний нөөцтэй үйл ажиллагаагаа эхэлж байна. Тэднийхэн амарч газарт одоо жаашгүй байх ёстой эрчимт эмчилгээ, сэхэн амьдруулах тасаг өнөөдөр хүртэл байхгүй байгаа нь. Ер нь эхнэлцэд үзүүлэх тусламж чанарын ахиц бол одоо гаргаж чадахгүй байна гэж их барихын салбарт ийм олон тулгамж байгаа асуудлыг бол олж харсан байх. Тийм учраас дараах зохион байгуулалтын арга хэмжээ аваа гэд үүрэг болгоод эрхлэгчээр нь бол одоо намайг томилж бол одоо ажиллуулсан. Тэгээд аймагуудаас бол бас улсууд ирдэг одоо тээвэрлэх боломжтой зүрх судасны хүнд өвчтөе улсууд энэ дэр төвдөр төрдөг байсан. Ер нь бол бас бусад төрхүүдээс хүндэрсэн улсуудыг бол бас нэг дугаар төрхөөр шилжүүлдэг бас ийм үе байсан. Намайг ажиллаж байхад бол тасаг болгонд хүн байдаг байсан. Очиж өөрчилдөг. Тэгээд тасагт нь орхидог. Ер нь бол энд ингэж нэгдсэн тасаг одоо байгуулж ажиллахын зүйтэй. Тэгээд тушаал гаргасны дагуул одоо бидний энэ ажлыг бол ингэж эхлүүлсэн юм байна. Анагаах ухааны салбар жил жилээр хөгжин дэвшсэн ч амь насны зааг дээрх өвчтнүүдэд онцгой анхаарч эрс шийдэмгий хурдтай эмчилгээ үйлчилгээний шаардлага тулгарсан үе. Эмэгтэйчүүдийн тусламж үйлчилгээний чанар хүртээмжийг сайжруулах, эхний ран эндэгдлийг бууруулахад дөрвтэй алхам хийж сэхэн амьдруулах тасгийг байгуулсан нь амь аврах хариуцлагатай албаны эхлэл байв. Анхны тасгийн эрхлэгчээр содном пилih мэдээгүйжүүлэг эрчимт эмчилгээний эмчээр Цэрэн Дулам, Даш Дулам, Дамдын сүрэн, оюун чимэг, амар мандах, ган бэлэг, ган чимэг, совилэгчээр Ламжив, Долгор сүрэн, Чулуун хуй, Батама, Төвшин жаргал, Наран Туяа, Алтан цэцэг, Цэцгээ, Тунгалаг, Ган тулга, Даваа дулам, Шовдар, Гэрэл цэцэг, Асрагчаар Оргил сайхан, Дүүрима, Бямба, Нямханд, Отхон баяр, Даваа төмөр, Ууган тул, Өрчгөр нарын бүрэлдэхүүн, их барих эмэгтэйчүүдийн яаралтай тусламж үйлчилгээ, мэдээгүйжүүлэг, сэхэн амьдруулах хамгийн хүнд хэцүү талбарт хүчин зүтгэж байлаа. Сэхэний тасаг гэдэг чинь маш хариуцлагатай хүнд тасаг учраас зүгээр энгийн нөгөө эхийн тасагт ажиллахаас шал өөр хүнд өвчтөнтэй
ажиллах учраас маш хариуцлагатай ажил. Анх шин тасаг байгуулахад дусуу санхүүгийн юм байхгүй байсан учраас бүх тасгуудаас сандан ширээ эм тарай юмнуудаа цуглуулж анх тасгаа байгуулж байсан. Тэгээ манай тасаг бол байгуулахтаа бол хамгийн тэргүүний шилдэг хүмүүсийг авч ажилласан учраас манай тасаг бүх байгууллагын дандаа тэргүүн байранд ижил орж байсан. Тэр үед чинь надыг анх ирж байгаа үед бол ерөөсөө голцол ер нь эфир л голддог байсан. Хамаараа көсөл төрөгч дамжуур тийм юм байгаагүй. Биднээс гаднаас көсөл төрөгчөө ингээд өнхрүүл оруулж ирээд залгаад алчаад тэгээд стерил нөө туглаад ингээд хийдэг байсан. Хүн унтуулгын ороо тав гэдэг аппараттай дээр нь эфирийн маскаар хүн унтуулдаг байх үеийн сэхэн амьдруулах тасгийн асрагч дараа нь сэхэн амьдруулах тасгийн унтуулгын сувилагчийн ажлыг хийжсэн байхгүй. Тэрнээс хойш бүр ингээд дэвшингүй явсаар агаад азаатаар загсаар өгдөг болоо. Тэгээд ороо таваар агаад тэгээд бүр ингээд хөгжсөр агаад одоо ингээд бүр ийм ханаараа одоо гистрат мистрат бол оруулах юм байхгүй. Шууд тэнцэнээс гаднаас дамжуулаад экстрадны техниктэй болцсон юм явж байна. Ерөөсөө өөрийгөө бол бид нар мартан штэ. Яг л одоо тэр хүнийг л сэргээж одоо босгох яаж л одоо ингээд бүр ухаангүй ингээд ороод ирж байгаа хүч байдаг. Сувилагчийн тэр сандрал явсан үед бол ард нь бол бас даралтын үзэл, ер нь бол бас судас тариамаар хийчих нь. Яаж л ямар л тусламж үзүүлэх бүхэл тусламжийг үзүүлнэ тэр хүний төлөө бол Гаднаас одоо ингээд нэг нь хүн түнээ түрэл ороод ирэх юм бол бид нар чинь бүх арга хэмжээ аав штэ одоо даралт мартаа үзэл халуун мэл бүх юу байдгийг бүс мэс нүцтэй тэр хүнд одоо эхний арга хэмжээнд эмчийг хүлээлгүйгээр бас яг олон жил битчих юмаа хийцдэг гэсэн чинь ер нь яг ийм арга хэмжээнд ингээд энэ хүн дээр ингэх хэрэгтэй гэдгийг яг хийгээд сурцсан тэгэл хийчихдэг байсан. Тэгэл ирээд явах сая юмч за яг одоо гарчсан юм чинь хичнээн тэнцээ тэгээд чидгсэн. Тэр дасгийн эпидеглом ариун цэвэр бүх юм үйлчлэгнүүд бүгдийг хариуцна. Үргэлж өглөөнөөс ороо болтод мөцөсөлд ажилдаг энэ сувилагч нарын эргэтний хаалганоос ороод эргэтэд нь аяг цайч чанаа тавьж явах шиг манай хам дасгууд ерөөсөө айгүй хоорондоо юм найрамдалтай. Яг л нэг гэр бүдэл ус хүмүүс шиг. Соёо эмчүүдэр чи яг ээж аав шиг тийм усад байлаа шүү дээ. Соёо эмч нь хаалгаанд орж ирэхдээ жоохон жихэр энэ тэндээс яасан ч ажилчтай авчраад өгчдөг. Би нөгөөдөлийг хаалгаанаас гарч ирэхэд нь цай чанаад тавьж явах шиг яг ээж аав. Тэгээ манайхан тэгдэг. Ээж аав хоёрт гэдгийг. Нэмч сувилагч нар бол бас гэл хөлсөн гойж хаалгаанд ороод одоо тэр хүнд хаалгаа хүний одоо ам аварсан ийм ажиллагаанд бол ерөөсөө маш их төргөн шуурхай. Ингээд амийн авраал гараад ирдэг. Бүх насны эмэгтэйчүүдийн нөхөн үржихийн эрхтний өвчлөлийг онцлох, эмчлэх, төрөл болон хүндрэлтэй нөхцөлд тусламж үзүүлэх чиг үүрэгтэйгээр харилцсан уялдаа холбоотой ажилдаг. Мессасл мэдээгүйжүүлэг, эрчим тэмчилгээ, яаралтай тусламжийн тасгийн өдөр тутмын ажил аргагүй л галын шугам гэлтэй. Өвчин шаналсан хүн ялааршиж эдгэсний дараа ёстой л үхээдс эхлэе гэж ярьдаг. Тийм ээ. Цаг хугацаатай уралдсан эрс шийдэмгийн шийдвэр, хариуцлагатай эмчилгээ, чин сэтгэлийн асаргаа сувилгааных нь очоор энэ тасгаас олон мянган хүн хөл дээрээ босч амьдралын сайхныг мэдэрдэг билээ. 10 ортой байлаа гэчих баг бүгдөө хүн хүмүүстэй. Янз бүр. Тэгэхээр тэр чинь ерөөсөө 16 цагт өдрийн 8 цаг авах чинь ерөөсөө цус мус хийх одоо юу гэдгийг бүхэл юм гард нөгөө сувилагч мөн хийдэг байхгүй. Ард ирэх ингээд цонх мохоор хараад энэ сувилагч юу хийж байгаа энэ ажилчид нь одоо ер нь яг ингээд манай хүн дээр яаж ажиллаж байгаа гэдгсэн байдлаар өдөрч харна шүү дээ. Тэгэл хардаг байхгүй. Тэр өглөө найруу тэр хүмүүс орж илээ хэлжсэн шүү дээ. Өөс урчин шүрэн энэ гарсан энэ сувилагчтай нэр бараг гарч шээгийг бахуу манай хүүхд хажууд юм. Тэр хэвээрээсээр 16 цаг байж байгаа одоо бууж байна. Хин гэдгийг тэгээд би асуужсэн байхгүй. Тэр бас их гоё Хүнд ч юм шиг, хэцүү ч юм шиг, бас амар ч юм шиг үед байсан. Би одоо энэ амьдралдаа ингээд ярьдаг тэр айгүй тод дурсамж үлдсэнийг зүйл байдаг байхгүй. Сэхний сувилагч болсны дараа шүн хүн цус алдаад цусны төвөөс цус аваад тэгсэн ирнэ цус маань өрөхгүй. Тэг би энэ арслан дагуурын зам дээр халаадтайгаа гараа өргөө зогсчихсон.
одоотой ижлэхэн тэр такси, машин энэ чинь их биш шүү дээ. Тэгээд гараа өргөд нэлээд удаан зогссон 3 машин өнгөрсний дараа нэг машин зогсоод яасан бэ миний дүү гэд жолооч буугаад ирсэн. Би одоо энд сэхэн амьдруулах тасагт ажилладаг юм аа, 1-р төргийн цус хэрэгтэй байна. Та хэдгээр бүлгийн цустай вэ гэж тухайн үед асуусан. Тэр жолооч бууж ирээд ахын өчтөр арх ууцсан л та. Гэхдээ миний цус хэрэгтэй бол аав. Анхаад одоо тэр анестезиологийн сувилагч хийж явах тэр үед чинь ерөөсөө цусны сувилагч мөрөж байхгүй шууд биднээс өөрсдөө хариуцдаг. Тэгэл бүх юмаа тэгэл тайлантай цогоо гарган цусаа аван цусаа захиал нь 24 72 48 энэ хийдэг тохиолдол зөндөө гардаг байсан тийм. Одоо л тийм байхгүй одоо бүгдээр хөгжөд өөр болоод тэр үеийн анестезиологийн сувилагч одоо туслах сувилагчтай болсон явж байсан. Хүн дээрээ ирнэ хүн ирэхэд бол бид нар одоо хамгийн түрүүн л одоо ерөөсөө эмчнэр цугладаг, сувилагч нар, асарагч нар ингээл цугаараа гүйдэг. Тэгээд шүн бол одоо 2-3 цагт өвлийн хүүтэнд ерөөсөө ажлынхаа дангууттай сандраад одоо 1-р эмнэлгээс тэр эм тариа аваад ирэхдээ бид нар ерөөсөө цус аваад наашаагаа гүүхээгээр ирдэг. Өвлийн хүүтэнд тэгээд одоо бид нар чи хамаагүй гүйдэг. Тэг хүний төлөө бол одоо их зүтгэж явсан. Өөрөө бас жирэмсэн анхны охин маань гидсэндээ залуу байлаа шүү дээ. Нөгөө жирэмсэн гэж хэлж чадахгүй. Бид нар ч одоо ингээд юу шүн жижиг томж байгаа хүмүүсийн цусны бүлгийг бүгдээрээ мэддэг тий. Дүрийн маа чи өнөө 2-р бүлэгтэй эзтэй ойр цус өгөөгүй шүү дээ. Гэдэг жирэмсэн гэж хэлж чадахгүй шүү дээ тий. 400 грамм цус өгчээсэн тий. Сайхан уюуттай тий өөртөө өртөл өгдөг. Жижиг томж байгаа ангаахын оюутнуудаас хүртэл авдаг. Би одоо энэ түүхийг ярьж болох уугүй мэдэхгүй байна. Одоо жишээлбэл нэг маш их хүнд хүн ирээд тэгээд айгүй сайхан болоод ингэж ясна нэг өглөө гинт ирөөсөө би энэ муутал. Тэгээд би цуснд яваарай гэсэн би гүүгээл цуснд яваал хүрээд ирсэн. Манай эмч тайван байгаараа өрмөн гээл оржлал. Тэгсэн чинь нөгөө хүн чинь нэрээ тэгээ сэргээд ингээ босоод ирсэн. Тэгэл бид нар ч ястай зүр ингээл нөгөө хүнтэй чи яг адилхан хүн ингээл муудахтаар яг адилхан хүн ингээл сэхэл ингээл сэргээл ирэхтэй зэрэг айгүй баярлаа. Би ямар сайндаа юу яадаг сувилагч нартай хэлдэг. За хагалгаанд хүмүүс орж ин за тайван бай гээд толгой дээр нэг гараараа ганц хурцгад цаа түүний сэтгэл санаа айгүй гоё тайван болдог шүү. Танууд хагалгаанд орохоос өмнө өвчтөн эгчүүдэд маш их илгэсэн сайхан дотн байгаарай гэж. Ер нь эдэрэнгүй талаас нь ерөөсөө айл болохоор хүүхдүүдэд загтдаг байлаа. Ер нь бол төрчөөд хаалгаанд орчоод тэгээд дараа нь хүүхдээ сууж байгаа ээж гайхамшигтай шүү дээ. Гайхамшигтай. Тэр үеийг харж ирсэн үеуд маань бас мартагдчихгүй аюу сайхан. Манай яг эрчим дэмжлэгээний ээжүүд өнөрхөн чурдан байдаг. Тэр дагуу яг нэгэн дээр ингээд нөгөө дэмжлэгээ аваад сэргэж байгаа нь хүртэл цагаар ингээд сайжирдаг. Тэр нь илүү их бас ингээд ажиллахад илүү гомтой байдаг. Төрөгдөж орж ирчээ тэр ээж хоёр хөлөөр ингээд алхаад гараа явна гэдэг бол бас үнэхээр хараад бол ямар гоё юм бэ гэдэг тийм мэдрэмжтэй. Монгол улсын их барих эмэгтэйчүүдийн тусламж үйлчилгээ шат шатаар эхэж олон улсын ангаах ухааны хөгжилтэй мөр зэрэгцэн орчин цагийн тусламж үйлчилгээ арга техник тоног төхөөрөмжүүд нэвтэрсээр байна. Анх бие даасан тасаг байгуулагдах үед ерөнхий унтуулга Эсмарх ба Амберданы маскаар эфирийн мэдээгүүлжүүлэх арга хэрэглэж байсан бол 2000 оны дунд үеэс эфирийг халж төрөлтийн үеийн нугасны хөндийн өвдөлт намдаах эмчилгээг нэвтрүүлсэн. Сүүлийн 10 жилийн хугацаанд мэс заслын дараах өвдөлт намдаах эмчилгээнд PCA буюу пампын арга нэвтрүүлсэн нь их эмэгтэйчүүдийн тусламж үйлчилгээг олон улсын түвшинтэй энэ зэрэгцүүлж байна. Аливаа салбарын өөрчлөлт, шинжилэлт, алдаа оноо, хөгжилд тухайн цаг үед удирдан чиглүүлж байсан удирдлага, гардан ажиллаж байсан хүмүүсийн хүчин чармайлт чухал үүрэгтэй. 2010 он манай нэгдүгээр амжилт газар их засварт ороод
ашигтын эмнэлгээр 6 сараар нүүж явсан байгаа. Эргэж ирэхдээ манайх бол өргөн бүрэлдэхүүн тасаг чинээр байгуулсан. Энэ бол инфер даргыг бий. Ягаад гэсэн юм бол нөгөө мэс заслынхаа юутайгаа эрчимтэйгээ мэдээлжүүлэлтээ нийлүүлээд нэгсэн нэг тасаг болгосон. Тэгээд энэ гэхээр хуурчин тасгын байдлаас 2 дахин хүчин чадал нэмэгдсэн. Бүр энэ давхрыг бүтэн 5 дугаар давхрыг тэр чигээр нь цэхийн тасаг болгоод 54 хүнтэй болоод тэрнээс 14 эмчтэй, 24 сувидагч, 6 асрагч тэгээд арга зүйчтэй юм байна. Юутай болсон. Энэ ягаад ингэж байгааг бол нөгөө тэр төрөлд маш их орчимдээ нэмэгдсэн байгаа. 16 мянган хүн жил төрдөг болсон. Бүх төрөлтийн 30-од он кейсэр шийдэг тийм үе байсан. Тэгэхээр одоо 15 мянган төрлөө гэж бодоход бараг 4-5 мянган кейсэр хаалгаар. Тэгэхээр маш олон ажлын ачаал их болон дээр нь эмэгтэйчүүд хаалга байна, яарлал тусламжууд байна, хүнд өвчтөнгүүд байна. Дээр нь тэгээд энэ мэс заслууд бас эмэгтэйч мэс заслууд их эрчимтэй өгж дурангийн харгалгаа хүртэл ордог болсон. Тэгэхээр бид нар бол хоёроор жижиг ирэхээс аргагүй болсон. Нэг нь хагалгаан дор, нэг нь хөндөө нөөцдөг. Ийм байдалтай болоод манай юу бол маш өргөцсөн тасгийн үйл ажиллагаа. Энэ бол амьдрал бэлэглэх хамгийн сайхан хэрнээ хамгийн хүнд хэцүү талбар. Жил бүр хэдэн мянган шин амьд төрж, эмчийн халуун гараар дамжин энэ хорвоогийн анхны амьсгалаа авдаг. Харин зарим нь эмч хүний халуун сэтгэл, мэрэгжлийн ур чадварт ам бие даатхан тэмцсэн. Жирэмсэн эхийн эрсдэлт төрөлт, няран амьсгалын дутагдал, дутуу төрөлт гээд олон сорилт эмч нарын өмнө тулгардаг. Энэ тасагт өдөр бүр амьдралын төлөөх тэмцэл өрнөж, агшин хорон бүртээ уралдаж, хариуцлагатай шийдвэрийг цаг алдалгүй гаргадаг чимээгүй бааtruуд бол сэхэн амьдруулах тасгийн эмч сувилагч нар. 40 жилийн туршид эмэгтэйчүүдийн төр хэмнэлгийн сэхээний тасаг мянган амьдралыг аварч, их үрсийн халуун чихийг гэр бүлд нь атгуулсаар байна. За амарч газрын хүрээнд үйлчлүүлж байгаа хүндэрсэн ээжүүд, эрчим жимслэгийн шаардлагатай ээжүүд, төрсний дараах эхчүүд болон эмэгтэйчүүдийн тасгаар үйлчлүүлж байгаа хүндэрсэн ээжүүдийг бол авч эмчилдэг. Ихэвчлэн мас татлын урдлын хүнд хэлбэр тэгээ үжлийн хүндрэлээр эмчлэгддэг. Мөн цусалталтаар хүндэрсэн эхчүүдийг авч эмчилдэг. Шинээр нэвтрүүлж байгаа арга зүй нь болохоор манай тасагт гемодиализын ээж бүрэн аппарат ашиглалтанд ороод хэрэгжүүлж эхлэх гэж байгаа. Нийслэлийн өргө амарчих газрын нэгдсэн мэс засал мэдээг үжүүлэг, эрчим тэмчилгээ, яаралтай тусламжийн тасаг, жирэмслэлтэй холбоотой мэс засал, кесар хагалгаа, умайн гадуурх жирэмслэлтэй хагалгаа, төрөлтийн дараах хүндрэлүүдийн мэс засал, эмэгтэйчүүдийн өвчний мэс заслууд, умайн өндгөвч, умайн хүзүүний хоргоо болон хортой хавдар авах мэс ажилбар хагалгааг нээлттэй болон дурангийн аргаар хийгдэхэд чиглэл бүрээр хамтран ажиллаж байна. Одоо мэдээг үжүүлгийн бас нэг хэсэг бол 2008-9 оноос өнөр жаргал эмчтэй холбоотойгоор дурангийн мэс заслын үеийн мэдээг үжүүлэх тэрийг одоо тэр үед авах арга хэмжээг одоо нутагшуулгаад явж байгаа. За дурангийн мэдээг үжүүлгийн хаалганы үеийн мэдээг үжүүлэг бол өөрөө өрмөц онцлогтой байдаг. Хүчтэнг бол эмэгтэйчүүдийн байрлал үйл тутамын байралд оруулаад хэвлийг болохоор 10-аас 15 хүртэл хийлээд тэгээд трендлэн бүргийн байралд оруулсантайгаар амьсгалын зам болон бусад зүйл нь өөрчлөгдөх учраас энэ үед бол мэдээг үжүүлгийн онцлог болон өрмөц байдал бол үүсдэг. За энэ үед нь бол цохион амьсгалыг хэрхэн явуулах вэ? За тэр үед нь ямар арга хэмжээ авах вэ чиглэлээр бол удаа дараа бол судалгаа хийж ирсэн байдаг. За дурангийн мэдээг үжүүлгийн онцлог хэвлийн хагалгаа хоёрын хооронд бол маш их зөрүүтэй байдаг. Одоо манай эмэгтэйчүүдийн тасгийн нийт хагалгааны бараг 78-80 орчим хувь нь дурангаар тусламжтайгаар ордог. Энэ нь бол хагалгаанд орсон өвчтөндөө таатай, хагалгааны дараах эдгэрэл турдан, за өвчтөн бол маш хурдан эдгэрч өвдөлт багтаагаар ингээ босдог онцлогтой ийм хагалгаа байгаа. Мөн хагалгааны дараах халдварын одоо асуудлууд дахин одоо хагалгааны тоодохт бол бүр эрс хүндрэлүүд буурсан байдаг. За одоо бид нэр энэтэй холбоотойгоор бол энэ хагалгааны үеийн мэдээг үжүүлгээ улам сайжруулах, энд хэрэглэгдэх эмтэрэ бус зүйлсээ улам анхааран ажиллаж байна. Орчин үеийн хангах ухааны эмэгтэйчүүдийн тусламж үйлчилгээний салбарт нэвтэрч байгаа бүхий л эмчилгээний шин алхам, техник технологийн дэвшлүүд өргөө амарч газарт төвшиглэн хийгдсэн байдаг. 2009 оноос хөнөөл багтаа мэс заслын арга буюу дурангийн мэс заслын аргыг эмэгтэйчүүдийн эмгэг судлалын салбарт амжилттай нэвтрүүлсэн. Үндэсний мэрэгжилтнүүдэд бэлтгэж сүүлийн үеийн шин техник технологиг нэвтрүүлэн анхны хагалгааг хийснээс хойш өнөөдөр эмэгтэйчүүдийн мэс ажилбар хагалгааны 80% нь дурангийн аргаар хийгдэж байна.
Монголд эмэгтэйчүүдийн дурангийн хагалгаа нутагшиж хөгжөхөд мэдээгүйжүүлгийн эмч мэрэгжилтнүүдийн хувь нэмэр чухал ач холбогдолтой байлаа. Бидний хувьд бол 2009 оноос хойш өргөө амарч газар дурангийн мэсцлийг анх нэвтрүүлж ажилласан. За дурангийн мэсцэл бол сэхээний эмчгүй совилогчгүйгээр бол төсөөлхийн аргагүй. Яагаад гэх юм бол ерөнхий унтуулгын дор 100% дурангийн хагалгаа хийгддэг. Түүнээс гадна трендлийн бүргийн байрлал буюу толгойн доош нь гударган байдалд байрлуулж хагалгаа хийдэг учраас тухайн өвчтөнд зүрх судасны болон уушгины ачаалал өгч энэ ачаалттай нөхцөлд хагалгаа хийдэг учраас бидний хагалгааг тайван амжилттай сайн явуулах гол үүргийг бол сэхээний эмч совилогч хоёр бол гүйцэтгэдэг. За манайд бол 2010 онд сэхээ эрчим дэмжлэгийн эмч Баяр Цогт эмч маань Франц улсад 6 сарын хугацаатай дурангийн мэсцлийн эрчим дэмжлэгээ сэхийн амьдруулалтын тал дээр бол сургалтанд сууж ирээд багаараа хагалгаа хийх ийм бүрэн боломжтой болсон. Түүнээс хойш зогсолтгүй Баяр Цогт эмч өөрийнхөө залуу эмч нарыг бэлтгэж Франц, Таиланд, Солонгос, маш олон Австрали зэрэг орнуудад бол өөрсдийнхөө эмч мэрэгжилтнүүдийг бол мэрэгжил мэдлэгийн дээшлүүлж ирсэн. За үүнд бол манай сэхээний эмч нар бас хамрагдаж өөрсдийнхөө мэдлэг мэрэгжлийг дээшлүүлж дурангийн хагалгаа хийх, дурангийн хагалгааны явцд бол аюулгүй, найдвартай бидний хамтрагч болж бид нар багаар ажиллаж исэн ийм сайхан туршлагатай. Тэгэхээр бид нар 2009 онд дөнгөж анхны дурангийн мэсцлээ эхэлж исэн бол одоо манай нийт мэсцлийн 80-аас дээш хувь нь дурангийн аргаар хийгдэж байгаа нь бидний хамгийн өндөр ололттой амжилт юм аа. Нийслэлийн өрөө амарч газрын нэгдсэн мэс засал мэдээгүйжүүлэг эрчим дэмчилгээ, яаралт тусламжийн тасгийн нэг чухал чиглэл бол мэдээгүйжүүлэг. Эрүүл мэндийн салбар тэр дундаа эмэгтэйчүүдийн тусламж үйлчилгээний тогтолцоонд мэдээгүйжүүлж альва эмчилгээ үйлчилгээг өвдөл багтай өвчтөнд зөөр мэдрүүлэхгүйгээр үзүүлэх эхлэл 1960 онд тавигдсан ч үндэсний мэрэгжилтэндээ болох бүрэн албаны хэмжээнд ажиллаж эхэлсэн нь 1980-ад оны дунд үе. Сэхээ амьдруулах тасгийн их үндсийг тавилтсан зөвлөлт холбоодуулсан мэрэгжилтэн Бэлик мөн л их барих эмэгтэйчүүдийн мэдээгүйжүүлэгч эмч бэлтгэх хүйсэд хувь нэмрээ оруулж анхны мэрэгжлийн курсээр мэдээгүйжүүлэгч эмч нарыг бэлтгэхэд мэрэгжил арга зүйн онцгойгоо байгуулжээ. 80-ад оны үед үүссэн юу ерөөсө 10-аад жилийн дараа төрх үеийн өвдөлт намдаалтыг нэвтрүүлнэ, нуусны мэдээ алдуултыг бас төрхөд нэвтрүүлнэ гэдэг бол асар богино хугацаанд хурдан дэвшлийг нэвтрүүлж байгаа. Одоо аюулгүй сайн санд 98-99 онд содон бил ахлагчтай 6 залуу эмч байсан. Манай дандаа эрэгтэйчүүд байсан. Одоо энэ Дэндүү эмч, Эрдэнэбаатар эмч, Баяр Цогт эмч. За тэгээд Батболд Отонбаяр гэдэг хэдэн сайхан шижигсэн залуучууд байсан. Ганц эмэгтэй Сумья гэдэг эмч байсан. Тэгээд содон бил эмчтэй нийлдэг. Энэ улсууд бид нар одоо 1999 онд хамгийн анх одоо нуусны мэдээ алдуултыг одоо Швейцарын Хелен докторийн тусламжтайгаар нэвтрүүлж ирсэн. Мөн төрх үеийн өвдөлт намдаалтыг тэр үед бас нэвтрүүлж ирсэн. Бид нар хагалгаа хийхэд маш төхөмтэй их сайхан болж эхэлж байгаа. Урд нэг чангаралтай хатуу хэцүү бас ээж маань мэдрээд идэг гэсэн бол тиймгүй болж эхэлж байна. Тийм учраас хагалгааны нийт үргэлжлэх хугацаа богиносж байгаа юм. Мэдээ алдуулт маш өндөр үр дүнтэй хүрэж байгаа юм. Ингээд дэлхийн түвшинээс хоцрохгүй маш хурд нэвтрүүлж байгаа. Ээж хүн өвдөлтгүй төрнө гэдэг асуудлыг одоо энэ ажиллаж явах хугацаанд 99-ээс 2001 оны хооронд шийдэж чадна гэдэг бол маш том түвшлийг авчирсан юм аа. Үндсэндээ нэгдүгээр амарч газрын мэдээгүйжүүлэх эрчим дэмжлэгээний дасагт одоо энэ төрөлт үеийн өвдөлт намдаалт гэдэг дэлхийн түвшинтэй хамгийн анх одоо мөр зэрэгцэн шийдвэрлэж чадсан газар бол манай энэ тасгийн хамт олон байгаа маа. Би энүүгээр бол маш их бахархаж баярлаж явдیں۔ Бидний ажил яг баруун гартал бол мэдээ алдуулалт, хүн өвдөлтгүй төрөх, одоо хагалгаа мэсцлийн айдас төгшөрөөс салах, хагалгаа мэслийг хамгийн тайван сайхан хийх асуудал байдаг. Энэ хамгийн гол асуудлыг дэлхийн түвшнээс хоцрохгүйгээр нэвтрүүлж хамтран ажиллаж байгаа явдал нь болохоор их байх эмэгтэйчүүд эмчнэрийн бидний хувьд бол хамгийн том одоо чухал үйл явдал байна. Нийслэлийн өргөө амарч газрын нэгдсэн мэс засал мэдээгүйжүүлэг эрчимт эмчилгээ, яаралтай тусламжийн тасгийн эмч совилогч нар
Их барих болон эмэгтэйчүүдийн мэс засалд мэдээ алдуулалт хийх, ерөнхий мэдээг гүйжүүлэх, кесар хагалгаа, томоохон мэс ажилбар, төрөлд, кесар хагалгааны үеийн нурууны мэдээг гүйжүүлэх хийхин зэрэгцээ, өвчтний мэс заслын өмнөх бэлэн байдлыг үнэлэх, хяналт тавих, мэс засал дууссаны дараа өвдөлт намдаах удирдлага зохион байгуулалтыг тус тасгийн мэдээг гүйжүүлэхийн эмч сувилагч нар хянан ажилдаг. Хаагч жирэмсний 3 дахь төрөл байгаа. Тэр 2 өөрөө нэг замаараа төрсөн. Шүн усан гараад ирээд бацлаа. Тэгээ бацалдаад ирэхдээ дээрээс номон хүзөө солилцолт өөрчлөлттэй номон хүзөө төлөвлөлт хэмжлэгийг хийжсэн. Тийм болохоор бацалт нь аюу их байгаа учраас бас өвчин амдаач байгаа ээж бас сайхан тайвамраа номон хүзөө хийдэг шүү дээ. Тэгэхгүй бас бацалт нь нэлээд их юмцай. Тэгэхээр сайхан өвчин амдаалт хийгээд тэр өвчин амдаалтын юу гэрээхэнд нь хийлээд өвчин аваад өөрөө зөвшөөрөд өөрөө өвчин амдаа санал тавьсан. 2000 оны эхнээс нэвтрүүлсэн төрөх үеийн өвдөлтийг бууруулах мэдээг гүйжүүлэлтийн аргыг төрсний дараах хүндрэл урт хугацаанд нуруу өвдөх эрсдэлтэй байдаг гэсэн олонний дунд ам дамжсан яриаг эмч нар үгүйсгэж байна. Харин төрөх үеийн өвдөлтийг бууруулснаар их ядрахгүй төрсний дараа няраагаа асархад эхийн биеийн байдал тэнхлүү. Төрөх үйл явцыг удирдах байгаа их барих эмэгтэйчүүдийн эмч сувилагч асаргч нарын ажлын байрны стресс багасах, ачаалал буурах ач холбогдолтой. Өргөмөрч газрын мэс засал мэдээг гүйжүүлэх эрчим тэмчилгээ, яаралтай тусламжийн засгийн эрчим тэмчилгээ буюу сэхэн амьдруулахт хэсэгт төрсний дараах цус алдалт, эклампси, сепсис зэрэг хүнд хэлбэрийн их барих хүндрэлтэй өвчтнүүдийг эрчимтэй хянах, эмчлэх, мэс заслын дараа ухаан ороогүй амьсгалын дэмжлэх шаардлагатай эмэгтэйчүүдийг хүлээн авах, амьсгалын аппарат зүрхний хяналт, судасны даралт, шингэн тэнцвэр зэрэг үзүүлэлтүүдийг хянах үйл явцыг удирдах байна. Тэгээ эрчим дэмжлэгийн мэргэжлийг эзэмшсэн мэдээг гүйцэтгэх юмч болсон хүмүүс энэ чигээр ингэж явна. Сайн мэргэжил дотор сайн муу гэж байна үхэс угаасаа л хүнд өвч дэмжиж байгаа учраас одоо сайн байхаас өөр байхгүй л дээ. Тэг ер нь бол гол асуудал нь залуучууд мэргэжилтэд тууштай. Тэгээ солихгүй болж бол нэг ажиллаж байсан газар бас олон жил ажиллавал сайн. Дунд нь ингэж хаягдаад юм уу солигдоод ингэ явахад тэр заламж чанар нь алдагтаад тэгээ дахиад нэг шинэ юм сурдаг ч юм уу эсвэл мэдчихсэн юм улам баталгааж болох болцоог болцдог гэсэн. Тэгээд тууштай байх гэхэд урт хугацаанд ажиллана. Урт хугацаанд ажиллахаар илүү их туршлагатай, мэдлэгтэй, чадвартай улам сайжирдаг гэсэн. Тэр нь л одоо чухал. Эхэндээ мэдээж ингэ туршлага жаахан багтай. Тэгээ явандаа сайжрал тэгсээр гал аль дээр л болно л доо. Ховийнхаа нийгмийн байдлаас хамаарат өөр байдаг. Жишээлбэл би яг 2002 онд орж ирж байхад манайх мэслийн сувилагч нь манайд хариалагддаг зөвхөн мэдээгүйжүүлэг эрчим тэмцэлгээний л сувилагч нар маань хариуцдаг, хамаардаг. Тэгэл яг тэр дагуугаа ингээд тасагт нь очиж одоо яг хагалгаа ороход их барихтай байх юм бол яг тэнд нь эмчтэйгээ очиод яг мэдээгүйжүүлэхин чиглэлээр тусламжаа үзүүлээл сэхэн амьдруулах яаралтай эрчим тэмцэлгээний шаардлагатай ээжүүд авах юм бол тасагтаа авчраад эмчилдэг байсан бол одоо бол яг ингээд мэрэгсэн мэс засал мэдээгүйжүүлэг эрчим тэмцэлгээгээд нэгтгэхэд аваад ажиллаж байгаагаараа илүү онцлогтой байгаа. Өргөмөрч газрын нэгдсэн мэс засал мэдээгүйжүүлэг эрчим тэмчилгээний тасаг нь жилд дунджаар 4700-аас 5000 мэс заслын үеийн мэдээгүйжүүлгийн тусламж үйлчилгээг үзүүлж, жирэмсэн үеийн хүндрэл, төрөх, төрсний дараах хүндрэлтэй эхчүүд болон мэс заслын дараах хүндрэлтэй 250-аас 280 гаруй их няран амь насыг хамгаалж шаардлагатай үйлчилгээг үзүүлж байна. 1985-аас 95 оны эхний 10 жилд их эмэгтэйчүүдийн тусламж үйлчилгээг эмнэлгийн хэрэгсэл тоног төхөөрөмжийн хүрэлцээ хомсоос шалтгаалж гар аргаар амин үзүүлэлт үзэж, ерөнхий унтуулга Эсмарх ба Амберданы маскаар мэдээгүйжүүлэх аргыг хэрэгжилж байна.
1995-аас 2005 оны 2 дугаар 10 жилд мэдээгүйжүүлэг ерөнхий унтуулгад эфирийг халж наркотикийн хэрэглэж эхэлсэн бөгөөд нугасны гадны хөндийн мэдээгүйжүүлгийг нэвтрүүллээ. Гадаад харилцааны хамтын ажиллагаа өргөжж Франц, Австрали, Швейцар, Орос улбаны улсын эмч мэргэжилтнүүдийн туршлага солилцох сургалт дардлагуудыг идэвхжүүлв. 2001 оноос төрөлтийн үеийн нугасны хөндийн өвдөлт намдах эмчилгээг нэвтрүүлж 2002 оноос эпидрал гуурс хэрэглэн төрөлтийн үеийн өвдөлт намдах аргыг нэвтрүүллээ. 2005 оноос бүтэц зохион байгуулалтын хувьд өөрчлөгдөн яаралтай тусламж эрчимд эмчилгээ нэгдсэн мэс заслын тасаг болж өргөжснөөр үйлчилгээний цар хүрээ ачаалал нэмэгдэж хүний нөөц, эмнэлгийн хэрэгсэл, аппарат тоног төхөөрөмжийн хангалт харьцангуй сайжрав. Эмч мэргэжилтнүүд нарийн мэрэгшиж, мэдлэг боловсролоо дээшлүүлэн мэрэгжлийн цол зэрэг хамгаалж идэвх хандлага нэмэгдэв. 2015 оноос мэс заслын дараах өвдөлт намдах эмчилгээнд BCA буюу пампар өвдөлт намдах эмчилгээний арга нэвтрүүлсэн нь өвчтний өвдөлтийг богино хугацаанд намдааж өвдөлтийн дараах зөвөрүүдийг бууруулахад томоохон алхам боллоо. 2017 оноос дурангийн хяналтанд дор хэвлийн өмнөд булчинд TAP блок эмчилгээг хийж эхлэв. 2020 онд COVID-19 цар тахлын үед их няран амь насыг хамгаалахын төлөө эмч эмнэлгийн ажилтнууд 14-өөс 21 хүртэл хоногоор тусгаарлагдан халдвар хамгааллын онцгой дэглэмд эмэгтэйчүүдийн тусламж үйлчилгээг тасалдуулалгүй үзүүлв. Цар тахлын нөхцөлд эмнэлгийн аппарат тоног төхөөрөмж шинжлэгдэн эмнэлгийн хэрэгсэл нэмэгдэж эмчилгээнд шинжилэл бий болов. Захин хөгжлийн бодлогын хүрээнд эрүүл мэндийн салбар захимчхад клиникийн 1-р амарч газар карте системийг бүрэн нэвтрүүлв. Эрүүл мэндийн даатгалын эргэцэн өөрчлөлтөөр эмнэлийг өөрийгөө санхүүжүүлэх системд шилжиж томоохон сорилттой тулгарсан ч үндсэн тусламж үйлчилгээ хүний нөөцийн бодлого, ажилтнуудын нийгмийн асуудлыг шийдвэрлэх алхам хийгдэж байна. 2022 оноос тусламж үйлчилгээнд артерийн даралтыг шууд инновацийн аргаар тасралтгүй хянах, 2023 оноос цуснд хүчил шүлтийн тэнцвэрийг үзэх боломжийг нэвтрүүлв. 2025 оны байдлаар мэс засал мэдээгүйжүүлэг эрчим тэмчилгээний тасаг нийт 38 орон тоотой ажиллаж байна. Нийт эмч сувлагчдын 75% нь мэрэгжлийн тэргүүлэх, ахлах зэрэгтэй, 90% нь 10-аас дээш жил ажилласан мэрэгжсэн хамт олон эмэгтэйчүүдийн тусламж үйлчилгээг үзүүлж байна. Ийхүү Монгол улсад их барих эмэгтэйчүүдийн тусламж үйлчилгээний салбарын эрчимд эмчилгээ, захин амьдруулах, мэдээгүйжүүлэхийн албад хөгжсөн 40 жилийн хугацаанд амь насыг аврах, нөхөн өрчхүйн эрүүл мэндийг хамгаалах, технологийн дэвшлийг ашиглах, эмч мэргэжилтнүүдийн ур чадварыг дээшлүүлэх зэрэг олон чиглэлээр мэдэгдэхүйц дэвшилт хүрчээ. 22 онд засгийн хэрэглэгчээр болж байхдаа анх ковид гарч ийлээ. Ковидын үед захим сүлжээд нийтээрээ эрүүл мэндийн систем байгуулгын нь орж ийлээ. За ковидын үед манай эмнэлэг хамгийн анхных нь ковидын асуудалтай тэмцэж ийлээ. Тэр үед бол ер нь маш олон эмнэлгийн мэргэжилтнүүд бол ер нь ажлаас гарсан. За дээрээс нь 23 оноос эхлээд эрүүл мэндийн даатгалын систем гэдэг холбогдсонтой холбоотой төрөөс тусламж үйлчилгээ авахаа болоод өөрсдөө бүтээгдэхүүн үйлээ тэр бүтээгдэхүүнээрээ нэгсдээ эмнэлгээ санхүүжилдэг ийм системээр ороод ирсэн. Үүнтэй холбоотойгоор бол байгууллагын удирдлага болон эрүүл мэндийн хэсэг бол ерөнхийдөө багахан хүчээр эмнэлгийн тусламж үйлчилгээг үзүүлж энэ эмнэлгийн зохион байгуулалт, цалин пүнлүү, за дээрээс нь сургалт, семинар дээшлүүлэх бүхэл үйл ажиллагааг зөвхөн өөрсдөө даатгахтай холбоотойгоор бол ер нь бол хүн авах, ажилуулахад бол бас их шаардлага тулгарсан. Хөрөнгө оруулалтыг бол ерөөсөө хүний сайхан сэтгэлтэй хүмүүс компани тусламж дэмжлэгээр ерөнхийдөө том төхөөрөмжөд орж ирж байгаа. Хүмүүс харахтаа бол төрөх амарч газар бол тоног төхөөрөмж бүх юм сайн байгаа гэж бодоод идэг боловч яг энэ улсын лавлгаа шатлалын эмнэлгүүд бол бүр илүү байдаг. Манайх бол зөвхөн төрөх эмэгтэйчүүдэд дагнсан учраас ерөнхийдөө жоо хоцрогдох талдаа байх. Монгол улсын ухаамын талаас илүү буюу 1.5 сая хүн нийслэл хотод амьдарч их барих эмэгтэйчүүдийн үндсэн 5 эмнэлэг нийт ухаамд үйлчилж байгаагийн дийлэнх хувийг өргөө амарч газар хүлээн авч их нялхсан эрүүл мэндийг сахин хамгаалж байна. Тэр дундаа нийслэлийн өргөө амарч газрын нэгдсэн мэс засал мэдээгүйжүүлэг, эрчим тэмчилгээний тасгийн эмч, совилогч, асрагч нар өндөр ачаалттай ажиллаж байна. Төрөлтийн тоо жил ирэх тусам нэмэгдэж байгаатай холбоотой эмч, эмнэлгийн дунд мэргэжилтний ачаалал эрс нэмэгдэж байгааг анхаарч
хүний нөөцийн тоо болоод эмнэлгийн норм нормативыг шинжилж, үйлчлүүлэгчид ноогдох талбайг нэмэгдүүлж, ачааллыг багасгах, шаардлагатай тоног төхөөрөмжөөр хангах тулгамдсан асуудлууд бий. Манайх гадаад харилцаа ер нь бол одоо яг өргөн амарч газрынхаа байгууллагын хэмжээнд бол явагдаж байгаа. Энэ дагуу Солонгос улс руу, Хөхөт руу, за Тайвань руу гэх мэтчлэнгээр бол нөгөө хүнийхээ нөөцийг алдагдуулахгүй байхын тулд үйл ажиллагаа айл болох алдагдуулахгүй, тогтоох байхын тулд бол явуулж ажиллаж байгаа. Бас нөгөө одоо ингээд ажиллаж байгаа сувдагчнаа бас манлайлж сурах идэвхийг сайжруулахын тулд өөрөө бас ингээд 2 жил олон улсын Улаанбаатар сургуулийн төслийн дараа одоо сургуульд 2 жил суралцаа сулах ухааны магистрийн зэрэг хамгаалсан байгаа. Яг энэ дагуу бас сувдагчнаагаа сураач, мэдлэг боловсроо дээшлүүлээч гэдэг бас өөрөөрөө үлгэрлээ, уриалгая гэж хичээнгүйлээ ажиллаж байгаа. Удахгүй манахаас бас олон сулах ухааны магистр төрөн гарнаа гэдэгт итгэлтэй байгаа. Эмч эрүүл мэндийн салбарынхан бусадтай л адил ядардаг, өвддөг, зовлон жаргал ээлжилж, бусадтай л ижил баярлах, мөрөөдлөө биелүүлэх, гэр бүлдээ цаг гаргах эрхтэй. Гэвч өвчтний төлөө бүхнээ зориулах тангаргийнхаа өмнө тэд энэ бүхнээ умартаж, эмчийн тангаргаараа энэ эрхээ өөрөөсөө хасдаг. Хариуцлагатай мэрэгчлээ нэр төртөө эзэмшиж, хүн ардынхаа эрүүлэнхийн манаанд өөрийн талбартаа нэр хүндтэй ажиллаж байгаа эрхэм эмч нартаа нэхийн ёсолж, бүтээсэн түүх аварсан ам бүрийн өмнөөс талархъя. Нэр хүндтэй түүхэн гавьяатай та бүхэндээ ойн баярын мэнд дэвшүүлье. Миний ажил амьдралынгаараа яг энэ тасагта энэ амарчиг газартаа илүү их хамааралтай учраас одоо тасагтай илүү хайртай гэх юм уу? Энэ сайхан түүх 40 жилийн одоо энэ 97-8 жилийн түүхтэй энэ амарч газрынхаа нэг эдис болоод хамт ажиллаад энэ их нэр төртөө энэ албыг энэ тасгийг өдий зэрэгтэй явахад тулгын жилийн тавилцж ийсэн соёо эмч болон тамжид эгч тухай энэ дарга нар за тэгээд ихвэрх болон эмэгтэйчүүдийн албадууд одоо энд ажилладаг захиргаа одоо инженер техник лаборатори гэдэг одоо маш олон энэ тасаг нэгж албадын хүчээр өдий зэрэгтэй 40 жилийг туусаа. Тэгээд тэр тусалд дэмжиж байсан хамт олон өдий одоо гэрээс мэд тутахгүй бас энэ хамт олондоо маш их баярлдаг шүү. Тэгээд баярын мэндийг хүргье.